Би одоо Кобиг алдсан. Надад өөр алдах юм юу ч алга. Бүх юм ер нь чамаас л болсон шүү дээ. Энийг ер нь алчих л даа хөөе. Алчих л даа энийг хөөе. Чи манийгаа яах гэж ингэж шүү Одоо дээ. Би ингэж бодлого шүү дээ. Би юм бодлого байхгүй шүү дээ. Найз нь тийм бодлого шүү дээ. Гэнэт л ингэж гарцсан шүү дээ. За, цаг түр хэцүү боллоо. Хэдүүлээ маргалдаад яах тийм үү? Та хоёр маань эвтэй нартай байцгаа. Ямар ч байсан энэ вакцин гартал манай сайхан Монгол уламжлалт аргаар хэдүүлээ жоохон яваадах за юу. Ээжийнхээ сайхан өвлөн шээсийг уугаад байж. Чи ч гэсэн адууны сайхан мах хотлоод идээд байж за юу. Хэдүүлээ энэ цагийг ингэж л давах хэвээр. Давай, другой, другой. Знаешь, ты лугуси меня. Манайх вакцин хийн. Тэр болтол бүгдээрээ давай. Хөш найзаа. Чи их буруу ярьж шүү. Вакцин манайх хийж байгаа шүү дээ. Танайх чадахгүй шүү дээ. Что? Говорит, вакцин манайх танайх чадахгүй шүү. Что ты хуснаешь, пизда? А? Энэ Боль. Хэл дуусгаа хоёр ч одоо ямар ч учиртай бэ. За, хэдүүлээ ямар ч гэсэн учрыг нь олно. Бид нар чинь бас хөх тэнгэрээс аяатай, хөх толботой. Та нарын хөх толбо ч гэж байна. Ямар ч байсан би хөх толботойгоор учрыг нь олно за юу. Хөш найзаа. Та нар тайван бай. Найзаа, чи буруу ярьж шүү дээ. Хөг толбоцон манайх шүү дээ. Чи юу яриад байна? Тэр хөг толбыг чинь бид нар оюуны өмчийн газар очиод патентжуулсан байгаа. Эрх нь манай дээр байдгийн. Гү хөг толбоцон манайх, тэр патент нь манайх, оюуны өмч нь манайх. Тэгэж ярих юм бол эдний копи манайх. Америк тэтгэр. Манайхаас одоо вакцин юу вэ? Вакцин гарга, вакцин гарга. Тэр патент чинь манайх. Тэр өөр нүд нь юу гэлнэ? Оюуны өмч. Оюуны өмч чинь манайх. Чи нэг. Би бол энэ зодоо түүч хамаагүй шүү. Сун уу. За бос. Салаад манай Монголын. Манай Монголын. Тэгэхээр За нэг чи өөрөө команд өгөрөө за бодоо. Йоо, үзээд дууссан уу? За, одоо subscribe дарахаа мартаазай..